Дэлгүүрийн хаягийг энэ дуулгыг баруун 400 наран туул зочд байдлын зүүн талд автобусны буудлын эсрэг талд Могул төв. Мөн 4-р хороолол ашиг дэлгүүрийн ард Баялаг төвийн 1-р давхарт Могул төв. За мөн Сансрын бензин колонктой буудлын урд 25-р байрны 1-р орчинд Могул бөөний төв ажиллаж байгааг зэрэгцээ. Улс их дэлгүүрийн 4-р давхарт лифтний баруун талд Могул салбар. За мөн баруун 400-д байрлах Максмол худалдааны төвийн 1-р давхарт Могул дэлгүүрийн салбар нь тус тус ажиллаж байна. Тав тухтай тансаг орчныг өөрийн гертэ бүрдүүлэх гэвэл бидний бэлтгэсэн дараах мэдээлэлд анхаарлаа хандуулна. F-Mall тавилган дэлгүүрт энэ бүгд байна. Тав тух тансаг бүхнийг эрхэмлэгчтэй, чансаатай, ясны эдлэгээ дах тавилгыг хаанаас авах хэмээн хайж байна уу? Мэдээж үнийн хувьд боломжийн байх хэрэгтэй. Тэгвэл F-Mall-оор нэг ороод гарахыг зөвлөе. Цэвэр модон оруулахтай буйдан, хоёр сандал, хос ширээтэй эгнээд байна. Мөн жинхэнэ Итали загвараар хийгдсэн унтлахны өрөөний комик сонирхорой. Ханистинг гутлын тавур булангийн буйд ингээд хамгийн гол нь чанартай загварлаг тавилгыг тань саналлуулж байна. Загвар бүрээс цөөн тото байгаа. Эцэтэ та галдгооны өрөөндөө хоолны ширээ хосоор нааж байгаа юу? F-Mall тавилгын дэлгүүр таны сонголтууд бүгд байна. Таалагдсан бараагаа үзээд хямдруулаад аваарай. 10-20% хямдралыг эднийх зарласан байна. Сар шинийн баярын босгон дээр шин тавилгаа базааж авахыг санал болгож байна. Үнгүн хүргэлтийн үйлчлэгийг танд үзүүлэх юм байна. Угсралтын асуудлаач та мөн эднийд даатгаарай. F-Mall тавилгын дэлгүүр Сөөхийн цахийн зүүн талд байрлах сансар худалдааны төвийн 3-р давхарт байрлаж байна. Дэлгэрэнгүй мэдээллийг та дэлгэцэн дээр хутснаас лавлаарай. Дэлхийд алдартай брендүүдийн эмхтэй билүү хувцсны төрөлчсөн дэлгүүр болох Лафам дэлгүүр багш нарын баярыг тохиолдуулан бүх барандаа 10-20% онцгой хямдралыг зарлаад байна. Та бүхэн дотор хувцснаас эхлээд хувцас, гоёл жимглэлийн зүйлсээч нэг дороо сонгох боломжтой юм а. Лафам Fashion Shop нэгдээд удаагүй байгаа ч аль хэдийнэ өөрийн гэсэн үйлчлүүлэгчтэй болсон билээ. Тус дэлгүүр нь Америк, Франц, Англиас бэлэн хувцас оруулж ирдэг бөгөөд хамгийн гол нь чанарыг амлаж байдаг юм аа. Хаа цайгүй зарагддаг чанар муутай бараа бус дэлхийд алдартай брендүүдийн бараа уч байгаа учраас өмсөн хүнийхээ чансааг илтгэж байдаг. Лафам Fashion Shop-д байгаа цүнхнүүд нь Gucci, Burberry, Coach зэрэг брендийн учраас та бүхэн загвар бүрээс нэг ирсэн өөх цүнхнээс ирж үзээд сонголтоо хийгээрэй. Мөн эндхийн гутлнууд нь Victoria's Secret-ийн 2011 оны загварын хаврын намрын гутлнууд байгаа. Та бүхэн хаврын гоёлоо эртхэн бэлдээрэй. Энэ жилийн загварын хандлага эрзэний платнууд байгаа. Lafam Fashion Shop-д энэ төрлийн эрзэний Hair Village брендийн плат болон энгийн үед мөн гоёлын зариултаар өмсөх платнууд сонголт ихтэй байна. 20% хямдарсан дээр нэрж үзээд авахд таны чамин хувцсан нэг байх болно. Мөн тус дэлгүүрт 22 кратын алттай Дубай цагнууд ирсэн байна. Энэ цагнууд нь ус чигний хамгаалалттай зургадахгүйгээд олон давуу талтай гин зэрэгцээ. Таны гарыг тань чимэх болно. Эмгтэй хүний гол гангараа усан дотор хувцснууд энд байна. Та Blorange брендийн дотор хувцснуудаа сонголтоо хийгээрэй. Мөн MDF брендийн галбаржуулах хувцснууд ирсэн учраас Мералуг болон төрсний дараах таргалттай эмгтэйчүүдийн гол сонголт байх болно. Дээрээс нь нэмээд сорооч гэн цамц төркний хидэл гоёлын эмэг зүйлтний хосол цамц өмд гэд эмгтэйчүүдийн бүх хувцснууд байгаа юм аа. Бүсгүйчүүд та бүхэн чанартай хувцс хэрэглэгийг сонирхдаг бол нэгдэд удаагүй байгаа Lafam Fashion Shop дэрж өөрийн хувцсаа сонгодог болоорой. Танд тэд загвар болон чанарыг амлах болно. Хаяг улс их дэлгүүрийн зүүн хойд гандерсийн залгаа 6 давхар хөрөн байранд Lafam Fashion Shop байрлаж байна. Утасны дугаар 8811-4428 мөн 89-22-24. Таны бизнесийн үйл ажиллагаанд ашигтай хэрэгтэй мэдээллийг цаг амьд дуулгаж байдаг бизнес мэдээг танилцууллаа. Анхаарлаа хандуулсанд баярлалаа. Таны маргааш ажилд амжилт хүсье. Баяртай. Сайн байцгаана үзэгчдээ хөдөлгч ий хийжээ мэдчилж байна. Сайн байцгаана Ким Генрам байна. Ий хийжээ ямар уурал хамгийн дуртай вэ? Зум бол дэндүү халуун.
Би өөрөө хөлөрдөг болохоор намар цаг дуртай юм шиг байгаа маа. Спортер хичээлдэг яг сайхан тохирсон цаг. Бейсбол, хөлбөмбөг бас загсанд явах сайхан. Та бүхний бодож байгаа тэр загсчлах биш. Жинхэнэ загс барих шүү. Яагаад байгаа юм бэ? Намаг юм ярихаар буруугаар эргүүлчихэв. Бүх загсчлал дуртай биз дээ? Үгүй. Шинийн загсчлал. Илүү хачин болчихлоо шүү дээ. Олон жилийн тэр дэгээс биднийг зовоож ирсэн хүн төрлөختний дайсан.